Махмахан бүтээгдэхүүн аль улсын хувьд хүнсний аюулгүй байдлын чухал асуудал байдаг. Тиймээс мах импортлох орон өөрийн улсын малын эмч ариун цэрийн байцагч нараа томилж мах нийлүүлэх орны стандартыг шалгадаг байна. Манай улсын галийн холбооны орнуудад мах экспортлох хүсэлтэй компаниудыг тус улсын хяналтын байгууллагаас ирж шалгасан байна. Шалгалтанд 12 үйлдвэр хамрагдсанаас 2 компанид мах экспортлох зөвшөөрлийг олгож 2 компанид нь татгалцсан хариу өгчээ. Харин үлдсэн 8 компанид махаа шуулгах, савлах, орчны ариун цэврийг сайжруулах шаардлагыг галийн холбооны улсуудаас тавьсан байна. Нэмэлт материал бол шаардсан. За үүнтэй холбогдуулаад манайх одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүнсэтэй аж ахуйн байгууллагын төслийн оролцоотой мөн мэрэгжлийн хяналтын байгууллага мал эмнэлгийн үйлчлэлийн газар хамтран энэ үйлдвэрүүдтэй сургалт семинарыг явуулж байна. За үйлдвэрүүд маань бол мэдж алдаж байгаа мөн мэдхгүй байгаа юм дээр алдаж байгаа. Энэ хамгийн гол асуудал нь бол Калбийн албаны усууд гэж өөрсдөө ийм дүрм гаргацсан мах гарах одоо хилээр оруулж гарах за энэнийг л одоо хоёр өдрийн сургалтаар энэ үйлдвэрүүдтэй зааж сурах гэсэн ийм л сургалт хийчихэ. Манай улсын махны экспортын 90 орчим хувийг Оросын албанаас эзэлдэг байна. Оросуудын хувьд манай малаа нядлах шугамыг хүлэн зөвшөөрдөг, харин үйлдвэрийн дараагийн дамжлага буюу мах шуулгах, ширээ сандал вакуумдаж боох баглаа бодол зэргийг стандарт хүрэхгүй байна гэж шүүмжилдэг байна. Одоогийн байдлаар манай улс Оросын албанаас Беларусь, Казахстан болон бүгд найрамдах Хятад ард улс, Вьетнам, Кувейт улсад мах экспортлож байгаа байна. 2012 онд манай улс 3.7 мянган тонн мах экспортлсон бол 2013 онд 3 мянган тонн мах экспортлож өнгөрсөн оноос махны экспорт буурчээ. Үйлдвэр болгон мал эмнэлгийн нэгжүүд тогтмол ажиллавал одоо тэр хүнд металл маханд байж байгаа шинжилгээ гэж ярьлаа шүү. Энэ асуудал ерөөсөө хамгийн том асуудал юм. Энэ шинжилгээг бол одоо сар болгон үйлдвэрл болгон гэдэг юм уу тогтмол хийж байна. Энэ шинжилгээ хийхдэггүй. За тэгээ махны үйлдвэртэй холбоотой махны үйлдвэр болгонд ариутгалын цикл дисперер гэж ярьж байгаа. Энийг одоо үйлдвэр болгонд байгуулаа. Энэ бол байгаа. Гэхдээ энэ бол хангалттай биш байна. Үйлдвэрийн ордог гаргадаг цэг болгондор бай. Үйлдвэр дотор техник, машин техник ороод ирэхэд энэ орж гарч байгаа машин техник бүрт бүгдийг найруулах гэж юм юм. Нийтлэг шаардлагууд бол 2014 оны 2 дугаар улирал 14 компанид 12300 тонн мах экспортлох зөвшөөрлийг үлдэр хөтэй ажихнаас олгсон байна. Харин энэ улирал 37000 тонн мах экспортлох зөвшөөрлөх хүсэл ирээд байгаа юм байна. Монгол малын мах дэлхийн зах зээлд үнд хүрэх гол шалтгаан өвсний шимтэй соргыг өөрсдөө төрлөх чадвараар олж иддэг, үйлдвэрийн тижэл иддэгүүд оршдог байна. Харин монгол малын махыг үнгүүд хүргэдэг гол шалтгаан эрүүл ахуйн асуудал дээр хас хөндлөнгөө авсаар байна.